За эдийн засгийн үндсэн үзүүлэлт гурван үзүүлэлттэй холбоотой асуулт асууя. Нэгдүгээр нь дотоодын нэвтрэхтний бодит төсөлтийг 8% өсгөхөөр тооцжээ. Тэгэхээр өмнө нь бид нар төсвийн тусгай шаардлагуудаас уул уурхайтай холбоотой хэсгийг аваа хийцэн байгаа. Тэгэхээр энэ 2025 оны 8% өсөлтөнд дотор уул уурхайн бос салбарууд ямар өсөлттэй байгаа вэ гэдэг нэг асуулт байна. Хоёрдугаар хэрэглээний үнийн өсөлтийг 7.5-аар тооцсон байна. Тэгэд энэ дотор хамгийн өндөр өсөлттэй бараг хэдэн хувь өснө гэж тооцсон байна. За гуравдугаар нь төсвийн зарлагын дээд хэмжээг гэсэн дөрөвдүгээр үзүүлэлтийг талаар. Тэр энэ дээр 2025 онд одоо орчсон төсвөөр болохоор 30 төсвийн дотоодын нэвтрэхтэнд эзлэх хувь хэмжээ 37.7%-аар 26 онд 35.7%-аар 27 онд 34.3% байхаар ийм дээд хязгааруудыг нь тогтоосон байна л да, төсөөлсөн байна л да. Тэгэхээр Монгол Ардын нам, Ардчилсан нам, Хүн намын сонгуулийн мөрийн хөтөлбөрүүдэд төсвийн нийт зарлагын дээд хэмжээг 25% хүртэл бууруулна, 20% хүртэл бууруулна гэдэг заалтууд, амлалтууд орсон байгаа. Тэгэхээр яг энийг засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр хилцэх үед энийг бол одоо жишээлбэл 4 жил байгаа юм чинь болно гэж ярьж исэн. Гэхдээ сая энэ төсөв дээрс ярахад бол дахиад 4 жил байгаа юм чинь бууруулна гэж хэлсэн. Тэгэхээр эндээс харахаар 34.3-аас 2028 онд 25% ч юм уу ядаж хорилууд өгөх, 30-уд өгөх тийм боломж харагдахгүй харагдаад байна л да. Тэгэхээр энэ дээр яаж төсөөлж байгаа вэ? Тэгэхээр энэ хэцүү зэрэлт юм шүү. Эртхнээс ингэж буулгаж явахгүй бол гэдэг ийм гурван асуулт байна. Тэгээд нэг санал байгаа. Мөнх соёл гишүүний түрүүн ярьсан энэ төсвийн тогтвортой байдлын зөвлөлөө бас бид нэр улсын их хурал бас энэ төсөвтэй холбоотой асуудал төр мэрэгжлийн ийм бие даасан бүтц бий болсон учраас энэ бүтцээ бас их сайн дэмжиж бас ажиллах ёстой гэж санагдаж байна. Тэгэхээр энэ ойлголцтыг сайжруулахын тулд тусад нь ингэж төсвийн тогтвортой байдлын зөвлөлийг одоо танилцуулах хийж илүү дэлгэрэнгүй асууж ярьдаг ийм одоо өөрчлөлтийг оруулах нь зүйтэй мөн гэсэн ийм саналт байна. Гурван асуулт байна. За ган төмөр сайд хариулъя. Тэг, ер нь бол 26 оны төсвийн хүрээ төсвийн төсөөллийг ярихдаа та хэд тогтвортой байдлын зөвлөлтөө 1-2 сар сайн ажиллах гэмээр байна. Их хурл. Тэг 3 сард нэг эргэлзээгүй тоотоо бол. Тэгэд 3 сард эргэлзээгүй болсон тоогоо засгийн газар чиглэл болгоод тогтоол гаргаад өгчих. Тэгээ бид нар 5 сард бол их хурлын хүсэж байгаа тоонуудыг оруулаад ирж болно. Ийм хамтын ажиллагаа хийхгүй бол нэг өдөр засгийн газар тоо өргөн барьдаг. Зэрэгцүүлээд олон байгууллагууд ингээд саналаа илэрхийлдэг. Бага байдлыг хүн болгон өөрөөр харж болно. Дэлхийн банк өөрөөр харддаг. Валютын сан өөрөөр харддаг. Азийн хөгжлийн банк өөрөөр харддаг юм аа. Энэ бол өөрснийх нь барьж явдаг хүчин зүйлээс их хамааралтай. Ингэж чадах юм бол бид нар хөгжлийн төлөвлөгөөгөө хүрээний мэдээлэл, төсвийн хүрээний мэдээлэлтэйгээ их хурлтайгаа тогтвортой байдлын зөвлөлтөөгөө нэг тоотой ороод ирж болно. Бид нар зөрүүдлээд байгаа юм ерөөсө байхгүй. Энэ удаагийн төсвийн хүрээний мэдээлэл бол би түрүүн хэлсэн хууль өөрчлөгдсөнтэй холбоотойгоор тоо бол хөдөлж байгаа. А тэгвэл үндсэн тоо одоо таны асуудаг өсөлт бол хөдлөөгүй. Эдийн засгийн өсөлт бол яг төлөвлөсний дагуу орж ирсэн. Инфляц 1.5%-аар нэмэгдэж байгаа. Энэ нь бол эрчим хүчний реформтой холбоотой. Энийг одоо энэ тэнд нууж хаагаадах юм байхгүй. Ийм тооцоол гаргаж байгаа. А орлого дээр өсөлт бий болсон, зарлага дээр өсөлт бий болсон. Өсөлтөө тэнцвэржүүлсэн зарлага бол бид нар орлогоосоо баг 1.9 их найдын багаар авч байгаа. Нэггээр хэлбэл Монгол улсын төсөв бол ашигтай батлагдж байгаа. Ашигтай батлагдж байгаа. А зар зээлийн гадаа зээлийн хэрэглээгээ нэмээд явъя гэж байгаа. Ер нь бол энэ их тэлэлт инх төвшин гүшүүнэ. Та хэд юмд эргэлзээд энэ их тэлэлтийн ард бол Улаанбаатар хотын төвжирлийг шийдэхин төлөөл байгаа. Бүгдээрээ нэг юмыг энэ тоонуудаа хараад ойлгоод авчих хэрэгтэй. 4.5 их найдын хөрөнгө оруулалтыг Улаанбаатар хотод хийж байгаа. Улаанбаатар хотын асуудлыг 20 жил шийдэхгүй бид нар хойшоо хайсан. Одоо шийдий гэж байгаа. Тийм учраас хэдүүлээ юун дээр анхаарах вэ гэхэлэр Улаанбаатар хотын иргэдийн хурлаар орж батлагдах төсвийг бид анхаарах хэрэгтэй. Энэ Улаанбаатар хотод хэрэгжүүлж байгаа төслүүдийн
явцад анхааралтай ажиллах хэрэгтэй. Энэ бид мөнгө өгөөд өгдөг ажил тэнд явах ёстой гэдгийг бол хэлмээр байна. За нөгөө талдаа тэр 8% өсөлтөнд дотор аль аль салбарыг нь хідэрвэ гэдгийг би та бид нар бол та бүхэн тараасан номон дээр бүр ингэж ширхэгчлээ гаргаад өгсөн шүү дээ. Тэгэхээр би бол уншина өөр арга байхгүй. Жишээлбэл хөдөө аж ахуйн салбар бол 25 онд 6.10. За ган төмөр сайд гүцэж хариулъя. Аман баярлалаа. Хөдөө аж ахуйн салбар бол ирэх он 6.1% өснө. Уул уурхайн салбар бол одоо 16.2% өснө. Боловсруулах салбар бол 9.6% өснө. Мөн одоо цахилгаан ус гэд энэ бол 7.3% өсөх юм байна. Барилгын салбар бол 7.4% өснө. Худалдааны салбар бол 5.7% өснө. Гих мэтлэн бид нар бол тооцоолол хийсэн байгаа шүү гэдгийг хэлье. А нөгөө талтай бид энэ уул уурхайн салбарын өсөлтөөс бусад салбарын өсөлтийг хийхийн тулд одоо санхүүгийн зах зээлээ чөлөөлөх хэрэгтэй. Яалтч байхгүй Монголд мөнгөний эргэлт бол зөвхөн банкар яваад байна. Бирж гэдэг зүйл хөдлөхгүй байна. Арилжааны одоо бүтээгдэхүүн алга байна. Ийм хоёр өөрөө томрохгүй байгаа үндсэн шалтгаан бол мөнгөний эргэлт 1.5. За таш цэргийн их төвшин гүшүүн тодруулж асууя. 1 минут. Би нөгөө төсвийн алхтаа холбоотой 4-р үзүүлэлтийг асуусан байгаа. 37.1 төсвийн нэгтний зарлагын дээд хэмжээ дотоодын үнэтэйг түнд эзлэх хувь нь 37.7, 25 онд, 26 онд 35.7, 34.3 гэд. Тэгэхээр энэ үзүүлэлтээс харахад Монгол Ардын намын сонгуулийн мөрийн хөтөлбөр, Ардсан намын мөрийн хөтөлбөр заасан 25%, 20% болгоно гэсэн үзүүлэлтэнд хүрэхэд ийм хэцүү зорилтыг 28-нд үлдээж байгаа юм шүү. Энийгүүр явал одоо энд хүрэх боломжгүй одоо энэ сонгуулийн одоо амлалт сонгогчдыг хуурсан юм шиг ийм төр зөрг үзүүлээд байна л дээ. Тэр энэ дээр өөрчлөлт хийх боломж байхгүй. Энийг яаж харж байна? Заган төмөр сайд нэмж ярив. Би одоо түрүүнд хэллээ шүү дээ. Хэдүүлээ 1 сар 12 сар, 1 сар, 2 сарыг яг энэ төсвийн суур зарлалыг бууруулах чиглэлээр ажиллая. Ажиллахгүй бол болохгүй. Сая бол үндсэндээ бид нар 9 сарын 1-нд төсөв өргөн барих гэдэг хугацаанд шахагдсан шүү. Бод байдлаа хэлье. 8 сард бид нар тодтоглоо баталсан шүү. Бод байдлаа хэлье. Тийм учраас бидэнд болвол яг өнөөдөр ингээд хийцэн энд эрчимтэй шинжил бол байхгүй. 25 оны хувьд бол байхгүй. Урсгалаараа явж байгаа. 100 км цаг гიშгцэн байхгүй да инх төвшин гүшүүнэ. Одоо бид нар гин тоормслоод 30 км цагийн урд руу авчирыг гэхээр энэ машин чинь онгорчих гээд байна. Тийм учраас бид нар бол 100 км цагийн урдтаа явж байгаа машиныг 90 болгоод 80 болгоод 70 болгож явах төлөвлөлтийг 12 1 2 сард хийх хэрэгтэй. Зайлшгүй хийх хэрэгтэй. Ингэжэж бидний хүсэж байгаа зардал нь дотоодын нийт бүтээгдэхүүндээ За гамбын гамбатар